Сайн байцгаана уу? Шинжлэх ухааны таны мэдхэн од мөндөр сууг амтан тайртай монголчуудынхаа амрыг ирэн мэдчилж байна. Амтны ертөнцийн нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн нэвтрүүлгээ NTV телевиз, за YouTube-ийн од мөндөр сууг, од мөндөр радио 83.3 107 гэсэн хост телевизээр хүлээн авч сонсож байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хайртай амтандаа хамгийн амттайгийн, хамгийн чанартайг нүрээтэй мянган найз амтны дэлгүүр, за мөн од мөндрийн алтан гишүүд та бүхэн маань дэмжиж ажиллаж байна. За студид Урнаа Цэнгэл хоёр бэлэн боллоо. За өдрийн мэнд төргий. За өнөөдөр бид нэгэн гайхалтай гайхмаар сэдвийг хөндөх гэж байна. Нэг амьтад газар хөдлөлтийг мэдэрдэг талаар бид өмнө олон сонсч байсан. Гэхдээ тэр болгон дээр хөөхөн технологийн энэ өндөр хөгжилтэй үед яаж тэр амьтнаа одоо лайго ч гэдэг юм мундаг төхөөрөмжүүдээс илүү гарч мэднэ гэж ер нь маш олон хүнд тийм мэдрэмж төрдөг байсан байж магадгүй. Тэгэхээр хүнд мэддэхээс өмнө секундээр биш бүр хэдэн цаг бүр өдрийн өмнөөс ч гэсэн амьтад ямар нэгэн байдлаар байгалийн хамгийн аимшигтай гамшигуудын нэг болох газар хөдлөлтийг мэдэрч чаддаг юм мундаг одоо тэмдэглэжүүлдээсэн барьсан одоо ч ажиглагддаг тийм зүйл байдаг юм байна. Тэгэхээр энэ технологийн асар хөгжилтэй энэ цаг үед бол амьтан технологиос илүү мэдэрнэ гэдэг бол үнэхээр итгэхэд гайхмаар л асуудал байгаа даа л та. Хүн бид нар ч өөрсдөө бас мэдрэхгүй байгаа даа шүү дээ. Урьдчилж шүүтэй болно те. Тэгэхээр амьтад хэрхэн газар хөдлөлтийг урьдчилж ингэж мэддэг юм болоо гэдэг сэдвээр өнөөдөр ярилцах гэж байна. За хүмүүс бол одоо газар хөдлөлтийг мэдхийн тулд зөвхөн багаж төхөөрөмжөөр ингэж мэдэрдэгэ. За сейсмограф гэдэг нарийн багаж газрын чичиргээг секундын зөрөөгч ингэж бүртгэдэг. Гэхдээ газар хөдлөлт болох хэсгийг урьдчилан хилж бол чаддгүй. За тэгэхээр Япон, Америкийн нэгдсэн улс, Итали зэрэг улс оронд хэдэн мянган энэ сейсмографийн сүлжээгээр газар хөдлөлтийг бичиж ердөө хэдхэн секундын өмнө л одоо ингэж сэрэмжлүүлгийг өгч чаддаг байх нэгнэ. Тэгэхээр одоо нөгөө хүн төрлөختөн олон мянгаараа өгчээ. Үүний ард маш гонигт явдлууд болж идэг. Тэгээ үүнийг олдож амжихгүй л болох юм амжихааргүй. Одоо жишээлбэл Токиод газар чичирхийлэхээс 10-аас 15 секундын өмнө сэрэмжлүүлэг ирдэг нь энэ сейсмографийн наривчлалын ач тус гэдэг байгаа байхгүй юу? За харин бүр байгаль дээрх амьтад болох энэ заан, нохой, мэлхий, шувуу, загас бүгд одоо өөр өөрийнхөөрөө газар хөдлөж эхлэхээс өмнө ямар нэг байдлаар анхааруулга авч одоо амьтнаас ажиглах юм бол бид нар бас амнаас аврагдах юм боломжтой гэдэг сонирхолтой зүйл байна. Надад бас их сонир санагдсан. За тэгээд түүхэнд хүмүүс энэ тухай ажиглаж тэмдэглэсэн ямар тэмдэглэл байдаг юм бол бас ном зохиолоос тий. За бүр манай эртний өмнөх 373 онд Грекийн төвөгчдийн бичснээр бол Хеликэ хотын сүрлийн тухай мэдээг бидэнд одоо Аристотель, Страбон, Диодор, Цицилийнх, Паусанис зэрэг эртний зохиогчид зохиолоороо дамжуулаад үлдээсэн байдаг. За тэдний бичснээс хамгийн алдартай хэсэг бол амьтад урьдчилан зугтсан тухай. За хүмүүс бол юу ч анзаараагүй байж хат те амьтад ингээд зан характерын хувьд өөр болох сүргээрээ өөр тийшээ зогтох гад одоо бүр ингээд юу ч зогсоож чадахгүй тэмүүлээд байгаа тэр байдлуудыг урьдчилсан бичээд одоо тухайн өдрөөс маргааш нь ч юм уу дараа нь хэдэн цагийн дараа газар хөдлөлт болсноор нь ингээд тэмдэглэж үлдээсэн байдаг. За Страбон географик номондоо дараах байдлаар өгүүлсэн байдаг. За газар хөдлөлт болохын өмнө хүн Хеликэ хотын иргэн тойронд гайхалтай үзэгдэл болж байсан. Харах, туулай, могой, гэрээмуур бас бусад олон амьтад олноороо хотыг орхин гарч хүмүүсийн нүүдэл одоо ямар ч нүүдлэх шин чанар олоогүй юу ч мэдэхгүй байж хат болоо бүр нүдэн дээр ингээд амьтад ингээд олноороо зугатаад байсан. За харин одоо хотын гудамд үлдсэн хүмүүстэй өөр босод одоо зугатаагүй амьтад бол бүгд сүрэлт өртөжсэн энэ үед. Тэгэхээр энэ их сонин тэд мэдэрсэн байгаа нь тий. За Паусанист бол одоо Description of Greece номондоо за бас л адилхан бичсэн байсан. Өмнөх өдөр амьтад бүгдээрээ зугтан явсан нь нутгийнхны хувьд ихэд хачирхалтай байлаа. Харин удалгүй хот газар хөдлөлтөд автаж далайд живсэн. Энэ тухаас юм байсан. Мэдвэ тий. Бүр. За 2004 оны Индонезийн аимшигт цунами. За одоо дэлхийд даяар бол маш олон хүний амьнаас нь төрсэн эмгэнэлт юм үйл явдал болсон тий. Гэхдээ энэ тухай үед одоо хүмүүсийн анзаарсан нэг сонин үзэгдэл бол өнөө хүртэл бас судлагдсаар байдаг. Яг би бас яг нөгөө амтан зогсож барьж байгааг нүдэрээ харж тэгээ тийм юма ботсон чинь ингээ байхгүй л байгаа юм л та. Тэгээд нэрэж одоо нөгөө Монгол улс маань өөрөө бас газар хөдлөлтийн юм одоо тий бүст байдаггүй бас харьцангуй нөгөө гайгүй учраас бидэнд бол жоохон хол сэдв байгаа даа л та. За Шри Ланкад болсон явдлын гэрчүүдийн бас юм тэмдэглэл гэдэг юм байна. Цунами болохоос өмнө эрэг хавийн ойгоос гинэт толгод руу одоо заан олноороо дээс зугтаж эхэлсэн гинэ.
За заримыг нь хүмүүс буцаан удирдахаар оролцсон ч заанууд бүр хүчтэй эсэргүүцээд ерөөсөө араас нь юм тууж байгаа юм шиг л зөвхөн өндөрлөглөө ингэж бөөнөрөө хөдөлж байсан тухай ингэж мэдээл үлдсэн байдаг юм байна. За мөн шувуудын тухай далайн эрэг дагуу суурин газруудад байдаг шувууд бүгд далаа руу нисгээ болоод эсэргээрээ эргээс холдож ойруугаа чиглэж ингэж бөөнөрөө нисэж байсан хүмүүсийн анхаарлыг маш их татчихсан тухай байдаг юм байна. Мөн одоо бусад амьтдын тухайд гэвэл нохой, муур зэрэг тэжээвэр амьтад бас тайван бус болоод айцтай амьд айшилж байсан тухай гэж тэмдэглэсэн байдаг. За тэгээд дараа нь яг энэ явдлын дараа болохоор хүчтэй газар хөдлөлт болж энэтхэгийн далаа тийш цунами үүссэн байна. За энэ байгалийн гамшигт олон 10,000 хүн Шри-Ланкад амиа алдсан боловч нөгөө уулын өндөрлөглөө зогцсон амьтад харьцангуй одоо бага хохирол амссан гэж мэдээлсэн байдаг. За байгаль өөрөө бидэнд дохио өгч байдаг ч бид түүнийг нөгөө ойлгож анзаардгүй бас болтой юм. За харин амьтад үүнийг урьдчилан мэдэрч зүгтдэг болж ингэж таарч байгаа юм байна. Тэгээд нөгөө дэлхийн сүнэн гэд нөгөө аймаг руу зүгтаасан гэдэг шиг энэ амьтад ихтэй бүр яг мэдээд те тухайн тэр уулын оройлоо арай жоохон одоо баг эрсдэл гарахыг одоо ямар нэгэн байдлаар мэдэрсэн байх нь тэг яаж мэдрүү гэдэг талаар бодохгүй ярина. Сайн юм а. За бүгдээрээ ямар ч байсан газар хөдлөлт гэж юу вэ те бид яг бүгд мэднэ. Гэхдээ газар хөдлөлтөө дахиад бүгдээрээ яг ямар байдлаар тодорхойлохын тэг тэр амьтад яаж мэдрээд байгааг жоохон ч гэсэн мэдгээд үзье те. За газар хөдлөлт бол дэлхийн царцтас дах одоо чулуулгууд гинэт хөдлөх үед гараад байгаа чичиргээ. Тийм ээ. Энэ хөдөлгөөн насар их энерги чөлөөлөхөд хүргэдэг бөгөөд одоо энэ энерги нь газрын гадаргуу, газар доорх хөрсөөр долгион хэлбэрээр тархаад байгаа юм. За энэ бол харьцангуй одоо биднэрт мэдэгдэхгүй те хөдлөх гээд байгаа нь бол мэдэгдэхгүй. Уг нь бол яг газар хөдлөлт Японд ч юм уу Монголд ч юм уу газар хөдлөхөөс өмнө тэр хөдөлгөөнүүд явагдаад байдаг. Бид мэддэггүй байх нь. За газар хөдлөлтийн үед голчлон ийм хоёр төрлийн долгион үсээд байгаа юм байна л да. P долгион буюу одоо анхдагч долгион гэж бид нэрлэж байна. Primary гэж нэрлэж байна. Хамгийн түрүүнд ирдэг долгион гэсэн үг. Маш багаар бид нар бол огт мэддэггүй. За хурд нь бол ойролцоогоор 6-аас 8 км/с хүрдэг. За хөдөлгөөн нь шахалт, суналт маягаар газрын чичиргээ баг маш зөөлөн байдаг. За ихэнх хүмүүс энийг мэдэрдэггүй. За гэхдээ зарим амьтад бол урьдчилан мэдэрч хариу үйлдэл үзүүлж эхэлдэг. За P долгион нь хүчтэй газар хөдлөлт болохоос өмнө урьдчилсан дохио болж уг нь ирдэг юм байна л да. За бас S долгион гэж байна. Secondary долгион. За энэ нь болохоор P долгион түрүүнд дурдсан долгионы яг дараа ирдэг долгион гэсэн үг. За нэлийн газар хөдлөлтөд ойртлоо гэхэд одоо secondary долгио хэлдэг гэсэн үг. За хурд нь ойролцоогоор бол 3-4 км/с. За хөдөлгөөн нь хөндлөн буюу хажуу тийшээ чиглэлсэн одоо юм сэгсрэлт маягтай хөдөлгөөнүүд илэрдэг. За энэ дээр бол газар дээрх барилга, зам, дэд бүтэц, нурж гэмтэх одоо гол шалтгаан болж байна. За энэ долгион нь хүмүүсийн мэдрэх хамгийн одоо хүчтэй чичиргээ болж өгдөг. Бид одоо яг энэ хөдөлгөөнийг мэдэрч эхэлдэг ч гэдэг юм уу те. Бид нарыг газар хөдөлж байх яг тэр мөчөд л хөдөлж гин гэж мэдрээд байна те хүн болол тэгээд яг нөгөө тектоник хавтан гэд байгаа тий. За тэгээ энэ хавтан Монгол улс нь яа гайгүй байдаг вэ гэхээр яг Төв Евразийн одоо энэ бүс нутагт бид нэр яг тектоник хавтангийнхаа зах хавар биш гол хавар байдаг учраас бас харьцангуй гайгүй байдаг юм. Тэгээ та бүхэндээ сонирхолтой байх гэдэг үднээс нөгөө Марс гараг дээр тектоник хавтан гэж байдаггүй. Бүхэлдээ одоо нэг том бөөрийнхий царцтас нөгөө маягаар байдаг одоо нөгөө дэлхийг жижигрүүлээд өндөг шиг гэвэл одоо өндөг шиг гэх юм уу те одоо хагарцсан өндөгний хальс шиг биш одоо тийм байдаг байх нь. Тэгээ тийм ч учраас одоо дэлхийн их шиг ийм уул мөргөлдөж бий болох үйл явц байхгүй харин галтуулын идэвхжлээс ингэж уул үүсдэг. Тэгээд Олимп буул гэдэг та бүхэн маань мэдэх бах. Манай Нарны аймгийн хамгийн өндөр галтуул тэнд ингэж байрладаг. За амьтдын гайхалтай энэ мэдрэмжийн ертөнцөөс одоо оръё. Амьтад хүмүүсээс төрүүлж газар хөдлөлтийг мэдэрдэг нь тэдний маш нарийн мэдрэмж, байгалийн дохиог хурдан ойлгох чадвартай холбоотой. Энэ нь хэд хэдэн шинж ухаанд суурилсан юм шалтгаантай байдаг юм байна. За нэгдүгээрт физик чичиргээ ба доогуур давтамжийн дууг мэдрэх чадвар гэж байна. Тэгэхээр доогуур давтамжийн дуу чимээг одоо хүн чинь нөгөө 20 Гц-с дээшээ сонсдог бол одоо тэрнээс доошх чимээг сонсож байна буюу одоо ямар нэгэн одоо хөдөлгөөний чимээ гардаг байлаа гэж бодоход тэрийг төрүүлж сонсох нь л дээ тий одоо алс холоос ирнэ гэж штэ одоо юу гэдгийг хөрш орноос ч юм уу ирж байгаа тохиог ч юм уу мэдрэх нь л юм байна л та. За газар хөдлөлт эхлэхэд дэлхийн царцтас
дотор жижиг чичиргээ долгион үүсдэг. Эдгээр нь эхлээд маш сул байдаг болохоор хүмүүс энийг бол ер нь мэдэрдэггүй гэж байна. За амьтад харин энэ сул чичиргээг бие, хөл, савруу зарим тохиолдолд арьсаараа ингэж шууд мэдэрдэг байх нь. За үүнээс гадна газар хөдлөлтөөс өмнө хөрс ус агаарын орчинд маш нам давтамжийн долгион гэж үүсдэг. Тэгэд энэ долгионыг бол хүмүүс сонсох боломжгүй байхад амьтад ингэж төрүүл сонсдог байх нэ. За энэ долгион нь хөрс дэрвэлт, за хөндлөн долгион, бага хэмжээний агаарын даралтын өөрчлөлт зэрэг физик үзэгдэлтэй хамт харахдаг. Үүний ачаар амьтад хэрхэн секунд заримдаа хэдэн минутын өмнө газар хөдөлж байгааг дохиогч төрүүлж авдаг байх нэ. За хоёрдугаар зүйл нь соронзон орны өөрчлөлт гэж байгаа юм. За энэ бол ер нь их сонирхолтой. Одоо бид нар ч нэг соронзон орн байгаа эсэх нүдэрээ хараад юм уу ямар нэг байдлаар мэдэрдэггүй те. За яг соронзон орны өөрчлөлттэй байна толгой өвдөд энэ гэдэг нэг зарим хүмүүс ярьж идэг. Гэтэ яг бүр одоо маш их үед ч юм уу яг тиймэрхүү мэдрэгддэг юм шиг байгаа юм л да. Тэгээ дэлхийн соронзон орн бол нэг тийм айхтар тогтворгүй зүйл бол биш. Баг зэрэг ингэж өөрчлөгдөж байдаг. За харин зарим загас, шувуу, далайн амьтад дэлхийн соронзон орны өөрчлөлтөнд мэдрэмтгий байдаг бөгөөд үүнийг чиглэлээ зөв тогтоох, нүүдэл хийх, эсвэл аюулаас зайлсхийх дохио болгон бүр өөрөөр хэлбэл өдөр тутамдаа энэ соронзон орноор амьдралдаа ингэж ашигладаг байх нь шүү дээ. Тэгээ газар хөдлөлтөөс өмнө соронзон орны баг зэрэг өөрчлөлт ингэж ер нь үүсдэг. Тэгээд энэ үүсэж байгааг амьтад мэдэрч урьдчилан хариу үйлдэл үзүүлдэг. Одоо бидний энэ байгаа энэ цахилгаан соронзон орон гэдэг зүйлийг ингэж мэдэрнэ гэдэг бол маш том давуу тал болчихж байгаа юм л да. Одоо хүнийхээр бол бэлгийн мэлми нэгднэ гэдэг шиг өөр тийм мэдрэхүй тэнд ажиллаад байна тий. За үүнээс гадна өөрөөр хэлбэл энэ амьтан ингээд ганцхан зүйлэр биш маш олон зүйлийг ингэж мэдэрдэг байх нь л те. Гурав дахь нь бол химийн өөрчлөлтийг мэдэрдэг гэж байгаа юм. Газар хөдлөлтөөс өмнө хөрс болон уснаас зарим хий метан, нүүрс төрөгчийн давхар эсвэл аммиак гэх мэт энэ хийнүүд ялгарх нь элбэг байдаг. Усны амьтад хоёр нутагтан зарим шавж үүнийг мэдэрч аюулын дохио авч хөдөлгөөнд ордог гинэ. Тэгээд химийн өөрчлөлт нь ихэвчлэн амьтдын үнэрлэх мэдрэхүйтэй шууд холбоотой байдаг. За амьтад бага концентрацаар ч химийн ялгарл мэдэрч чаддаг. За нэг ийм цэрэг шуудууны дайнд гэж байхдаа ингээд нэг дахиа ингээ өөртөө авч яваад байгаа байхгүй. Тэгээд өсвөлэн болвол идэнэ гэдэг юм уу? Яг яах га тэр дахиаг аваад байгаа гэсэн чинь ямар нэгэн хортхий болоход дахиад ингээл тий амиа аврагдах гал ингээд эхлэхт нь тэр мөчт амжиж маска зүудгч гэдэг юм уу? Тэгэхээр амьтны үнэрлэх чадвар бол хүнийхээс хамаагүй илүү байгаад байна. За тэгээд энгийнээр хэлэх юм бол амьтад хөрс ус, агаардах юм сул чичиргээ, доогуур татамжийн дуу, химийн ялгарал, соронзон орны өөрчлөлт зэрэг ийм олон төрлийн дохиог маш нарийн мэдэрдэг. За тэгээ энэ бүх мэдрэмж нь тэдэнд хүчтэй газар хөдлөлт ирэхээс өмнө урьдчилан зугтах, аюулаас зайлсхийх юм боломжийг өгдөг буюу тэднэрт бол ингээд те олон талаар зэрэг мэдэх ийм боломжтой чадвартай л байдаг байна. Энэ ястай сонирхолтой юм. Нэг илэрхийлж ч юм уу эсвэл хүн төрөлхтний ажиглж мэдсэн амьтад цөөхөн байна л да. Бүр маш олон амьтад мэдэрдэг баг. Тэд нар чинь юм энергиэрээ ч юм уу стресстэд ч юм уу амьтад ингээд мэдрээд ирэнгутлаа өөрийнхоороо ялаа шумуул аалз яадаг ч юм бас мэдэхгүй нэ тий. Яг зүхтаад байгаа л бидэнд харагдаад байна шүү дээ тий. Тэр айгу сонирхолтой юм байна. За эхний хамтран ажиллагчаа танилцуулаад өргөлжлүүлье. За бидний хамтран ажиллагчаа. За манай нэвтрүүлгийн байнгын хамтран ажиллагч байгаа. Тэгэхээр хамгийн эрүүлийг нь хамгийн амттайг нь хайртай амьтандаг мянган найз амьтны дэлгүүр маань бидний амьтны ертөнц нэвтрүүлгийн маань бүх дугаарыг ивэнтдгээ ажилладаг танаа хамт олон маш их баярлалдаг шүү. Тэгээ мянган найз амьтны дэлгүүр аль бие усны эрхтэйгээр оруулж ирдэг тэжээр амьтны хоол нэмэлт тэжээлийн kitchen flavor гэдэг ийм брэндтэй хамтарч ажилладаг юм аа. Ихэнх амьтны хоолны агуулмж нь өнгө амт оруулагч, будагч буй цүр тариа болон урамлын гаралтай ураг ашиглаж үйлдвэрлэдэг байсан бол за kitchen flavor бол эрүүл мэндэд ээлтэй, сайн чанарын эслэг амьтны гаралтай ураг буюу жинхэнэ махан хоолыг хөөрхөн амьтад маань санал болгодог. За дэлхийн нийтэд нүүрс усыг үр тарианаас бус сайн чанарын ногоон ургамал, жихэрлэг төмс зэрэг хүнсээр дамжуулан авахыг зөвлөх болсноор grain free гэх үр тариа агуулаагүй сайн чанарын ураг хэрэглэхийн дэлгэм
дэлгэрч байна. Тэгэд энэхүү хоол нь ходоод гэсэн чочроохгүй сайн чанарын тос махны уураг хүнсний нарийн ногооноос гаргаж авсан нүүрс усаар баялагтвал одоо хүнээр бол сувилын хоолтой адил шимтгжилтэй эрүүл хоол хүнс юм аа. Тэгээд бидний хөөрхөн амьтан бол бидний одоо үр хөвгтөөс л ялгаагүй зөвхөн бидний өгснийг л идэж байдаг юм одоо амьтад учраас аль болох өмнөөс нь хоол ундыг амталж үзээд мэдэхгүй болохоор яг энэ туршлагатай хамт олон дэлхийн нийтээр хүлэмжшэргэж байгаа энэ зүйлийг сонгохоос аргагүй байдаг. Тэгээ муурны гоо сайхны хоол гэдэг байгаа. Бөөр шээсийн тэгээ замын өвчлөөс урьдчилан сэргийлэх хоол гэж байна. Насанд хүрсэн муурны хоол гэж байна. Зулцган муурны хоол гэж байна. Одоо манай муур бол надаас илүү л янз бүрийн мэдээд тах шиг байна. Тэгээ эдгээр чинь хөөрхөн нөгөө өөр юм идэж болтгоо. Одоо зармаг мармаг юу гэдэг те. Юу ч идэж болтгоо. Зөвхөн энэ зориултын бид нэр харахад бол нэг адилхан борл юм байна л да яг үнэндээ. Тэгэхээр ядаж тэрийн ч улсаа айтах юм өчгөөсөн те. За нохоон ч гэсэн адилхан одоо гүлгний хоол насанд хүрэгч нохоо, бага үлдэр нохоо, Антарктид гэрэл насанд хүрэгчд, дунд болон том үлдэр нохоо гэсэн маш олон одоо юм сонголтуудтай хоолыг оруулж ирдэг. Тэгээ хайртай амьтанда хамгийн эрүүлийг нь хамгийн амттайг нь Facebook-ээр та бүхэн маань Kitchen Flavor Mongolia гэж латинаар бичээд дагаад аваарай. Тэгээд одоо мэдээллүүд хоолундын бас гэртээ өвдөж явахдаа бас тий сонгоод харахад бас аятайхан байдаг. Холбогдох хугацааны дугаар нь 77 49 88 88 93 5 58 гэсэн дугаараас лавлаарай. Баярлалаа. За баярлалаа. Дэлхийн мэдээж ганцхан хүн төрөлхтөнд зориулагдаагүй. Тэгэхээр ийм гоё амьтад ч гэсэн амттай мэдэх тэр боломжийг олгож байгаа. Тань хамт олонд маш их баярлалаа. За өмнөх дугаар дээр орноо ярьжсэн шүү дээ нөгөө нэг матриарх гэдэг нэг зааны тухай тий. Амар том юм альфа одоо нөгөө толгой энэ зааны тухай бид ярьжсэн. За заан бол ерөөсөө байгалийн амьд радар болж өгдөг гинэ. За заанууд байгальд амьд радар шиг ажилдаг. За энэ нь одоо тэдний сүрэг, орчин одоо аюулт урьдчилан хариу үйлдэл үзүүлэх чадвартай нь холбоотой. За жишээ олбор маш их байдаг юм байна. За өмнө ярьжсэн Кен ампсели дархан цаазд газарт. За одоо бороогүй гантай зун болдог. За энэ заануудын үед бол одоо яг ус уухгүй тэс чадах ч гэсэн ингээд за ус яах вэ гэд маш их хайгуул болдог. За энэнд энэ заануудын маш гоё чадвар нь усаа олоход бас хэрэг болдог гэж ярьжсэн тийм ээ. Тэгээ ус байхгүй юм чи мэдээж хоолны их сурвалж нь хомсолоод ирдэг. Ийм хүнд нөхцөлд одоо сүргийн толгой их цаан буюу матриарх газар хөдлөлт чичиргээ инфра долгионыг ашиглан бүр тэр халс хоолд байгаа борооны мэдээллийг мэдэрч чаддаг. Нөгөө бор өндөрт орж байгаа бороо гэж ярьжсэн тийм. Энэ гайхалтай байгаа байхгүй. Тэгэхээр тэр борооны туслыг те тэр бороог мэдэрч чадаад байгаа юм чи энэ бол газар хөдлөлтөө мэдэрдэг юм байна. За энэ дээр борооч одоо бүр 160 км-ийн цаана орж байгаа тохиолдолд матриархын чи хөлөөрөө хөлийн улаар ингээ мэдрээд байдаг байна. Ихэд үнэхээр хэцүү юм аа. Одоо яалчгүй нотолж баталсан. Тэр мэд данхаас амтэн чинь тийм ээ. За мэдэрдэг. Тэгсэн газар туссан борооны бага давтамжийн одоо энэ инфра чимээг инфра саунд гэж ярьдаг. Газраар дамжин зааны 100 мэдрэлттэй тэр өөхөн давхраг бүхий хөлийн уланд нь мэдрэгдээд байна шүү дээ. Энэ өөр хөөх юм аа. За тэгэхээр матриарх нэг хөлөө өргөөд за өрөөсөө хөлөөрөө ингээд нэг хөлөө өргөцсөн байх үедээ бол одоо тэр ирж байгаа мэдээллийг илүү сайн нарийн анхаарал төвлөрч авдаг гэж үздэг юм байна. За сүргээ удирдаад бороо орсон газар руу хүргэсэн маш олон тохиолдлууд бидэнд баримтууд байдаг. За сүрэг 2 хоногийн дараа борооны үүлэнд хүрч ус хоолтой нөхцөлд очсон ийм жишээнүүд маш их байдаг. Тэгэхээр одоо жишээ нь бол 2004 оны Индонезийн цунами. За Шри Ланкагийн заанууд цунами болохоос өмнө эргээс холдоод уул үдэ авирчсэн. Дараа нь асар том давлгаа эргийг сүрүүлсэн ч одоо нэг ч заан тэнд өгөж өргөдөж үгүй болсонгүй тэр уул руу гарцсан учраас сүргээр ингээд амьд үлдчихсэн. Тэгэхээр энэ ямар сайн тэр хөлийн улаараа мэдэрч гэнэ үү гэдгийг бидний нөгөө P долгион S долгионыг л мэдэрчээд байгаа юм. За энэ нь одоо заануудын одоо бага давтамжийн инфрачимийн мэдрэх чадвар, газрын дөргөөг холоос мэдрэх чадвартайг одоо харуулж байна. За яагаад юу амьд радар юм бэ? Шинжлэх ухааны талаас нь тайлбарлая тийм ээ. Инфрасаунд буюу бага давтамжийн инфра чимээг мэдрэх чадвар. За заануудын чих 14-өөс 16 Гц хүртэл бага давтамжийн инфра чимээг одоо амархан мэдэрч чаддаг. За тэгээ газар хөдлөлт, бороо, чичиргээ, за асар хол байгаа тэр борооны дуу зэрэг бага давтамжийн инфра чимээг үүсгэж байгаа мэдээж бид сонсч чадхааргүй чимээг үүсгэж байгаа. За тэгээ энэ долгион нь 10-аас 20 км, заримдаа бүр 100 км хүртэл одоо дамжиж мэдрэгдэж чадна. За хөлөөрөө газрын чичиргээг мэдрэх. За одоо хөлөөрөө сонсох гэх юм цаашаа. Гэхдээ хөлөөрөө сонсох гэлчи бүр те ийм чадвар байна. Зааны тавхай, өөхөн давхраг, бие маасан чичиргээг маш сайн дамжуулах онцлогтой байдаг.
Тэгээ газар дөргиж эхлэх тэр анхны сул чичиргээг буюу одоо тэр P долгионыг заан хөлөөрөө мэдэрч сүргээ аюулгүй газар руу удирдах чаднаа. Энэ нь одоо секундээс хэдэн минутын өмнө урьдчилан одоо юу гэдгийг яг тэр газар хөдлөлт болохоос маш өмнө хэдэн минутын өмнө ч юм уу ямар ч цухтаж амжихаар хугацаанд мэдээллийг дамжуулж чаддаг гэж үздэг юм байна. Хүмүүс бас нэг талаар их дүлийл байдаг бахан л тий одоо тэр их чимээнүүдийг ерөөд сонсдог байсан бол одоо тэр нүсэр чимээ ингээл орж ирж хахад бид нэр ингээд огт сонсч чаддгүй юм шиг нэг өөр ертөнц байгаад байгаа байхгүй тий. Энийг ингээд бодохоор ингэсэн нөгөө маш их тайзан дээр одоо бидний мэддэг топ моделүүд гэдэг шүү дээ. Тэр маш юм нүргсэн чимээн тайзан дээр алхаагаа хийдэг. Тэгсэн чинь би нэг хизээч л уншижсэн нэг бидний мэддэг топ ингэсэн байсан. Тайзан дээр алхаад явж байхдаа тэр хөгжмийн хэмнэлийг хөлөөрөө ингэж нөгөө мэдэрч ингэж алхдаг гэсэн. Тэг хүн бас хөлөөрөө хөгжим мэдэрч болоод байгаа. Заа хөлөөрөө бас пи долгио мэдэрч болно. За нохооч бас ийм яг заан шиг ийм амьд радар ингэнэ. Тэгэхээр нохоо бол одоо хүний хамгийн ойрын хамтрагч нохоо тэжиж үзээгүй хүн ер нь ховор байдаг тий. За тэдний олон даваа талуудыг хүмүүс ингэж анзаарч хамтран нөхөрлж ирсэн түүхтэй байдаг. Тэгээ дэлхийд даяар газар хөдлөлтийн өмнөх нохоон ийм сонирхолтой зан төрх олон удаа тэмдэглэгдэж бас иржээ. За Хятад улсын Таншан хотод 1975 онд газар хөдлөлтийн өмнө нохоо бөөнөрөө хуцалтаж ерөөсө тайван биш ийм болсон. Одоо ийм бас байна. За 2009 онд Италийн Аквила хотод газар хөдлөлтийн өмнө орсон суугчид одоо тэ юу ч мэдээгүй байсан боловч ойр орчмын нохоо муур зэрэг амьтад гинэт хөдөлгөөн одоо ихсэж тайван бос болсон гэж тэмдэглэсэн байдгийн байна. За Америкийн нэгдсэн улсын Калифорни Сан Андреас хагарлын бүст газрын хөдөлгөөн эхлэхээс хэдхэн минутын өмнө тэжээвэр нохоонууд гэрээс гарах тайван бос хөдөлгөөн хийх зан төрхөө үзүүлсэн нь олон судалгаагаар ингэж батлагдсан байдаг гинэ. Тэгээд одоо гэртээ одоо гинтл нохоо маань тэ сонио ааш гаргаад байвал тэ одоо яг газар хөдлөлтийн бүстэй хүмүүс бас нэгэн бодхоор л юм байна. Тэгээд нохоо яг яаж мэдэрдэг юм бэ гэдэг асуудал байна тэ. Одоо тавхаа юу чихүү одоо юу. Тэгээд соронцоо орны мэдрэмж гэж байдаг юм байна. Тэгээд нохооны хамрын хөндий болон тархинд магнетит талт гэж байна. За энэ байх магадaltaй гэж ингэж судалгаа харуулдаг юм байна. Магадaltaй. За энэ нь дэлхийн соронзон орон өөрчлөгдөхөд маш сул дохио үүсгэн мэдрэлийн системд ингэж дамжуулж чаддаг гэж хэрвээ тийм байх юм бол за нүдний торлог бүрх өвчний хувьд бол одоо зарим шумуул магадгүй нохоо нүдэнч байдаг. Энэ криптохром гэх ураг соронзон орны нөлөөгөөр химийн урвалын замаар идэвхжиж болно гэсэн байна. Ингэснээр нохоо соронзон орныг харах мэт одоо нэмэлт чиг баримжаа авдаг байж болцсошгүй. За өөрөөр хэлбэл одоо шинжлэх ухаанд яг батлаад харуулсан юм бол байхгүй, болцсошгүй, магадгүй хамаарал бүхий гэж явж байна те. За мэдрэл сэтгэл зүй хариу үйлдэл гэж байна. Соронзон орон өөрчлөгдөд нохооны төв мэдрэлийн тогтолцоо өчүүхэн хэмжээгээр цочирдож стрессийн даавар ялгарах, за анхаарал одоо тайван биш болох нэм одоо шинж тэмдгүүд одоо үүнээс үүдээд гарч болно гэж байна. Энэ яг хүний толгоо өвдөх, даралт хэлбэлцэх одоо соронзон орны үед одоо ийм зүйлтэй бол төстэй гэж хэлж болно. Тэгээ Европын судлаачид 2013 онд нохоо бие засахдаа ихэвчлэн хойд өмнөд чиглэлд ингэж эргэж харж бийцдэг. За харин соронзон орон савлгаатай үед энэ хэв маяг алдагддаг гэдгийг тогтоосон гэнэ. Йоо. Тийм. Амьтад нэг зүг чигээ олох нэг сүрхий бас чадвар байгаад байдаг. За зарим лабораторийн туршилтаар хиймэл цахилгаан соронзон орон өгөхөд нохой тайван босволж амьсгал нь хурдсаж хөдөлгөөн нэмэгдсэн буюу одоо энэ соронзон орны юг одоо энэ мэдрэмтгий байдаг байх магадлал ер нь их өндөр байдаг юм байна. Найз нөөрийгөө бүр нохоо муур шиг юм уу гэж бодож эхэллээ. Яг тэгвэл газар хөдлөлт гэхдээ өмнө биш л дээ. Газар хөдлөлт ингээд нэг тэдэн гэрц хөдлөлөө ярьлаа гэдэг тийм шүү. Яг тэр газар хөдлөсөн өдөр би бүр амар толгой өвддөг байхгүй. Тийм. Тэгээ би гайхаад тийм. Яг тийм нөгөө нэг болсон өдөр л ингээд бүр гаван. За минийс толгой нь өвдөл хэлээрээ. Яа, хотлаач ярьч зүгээр өвдөд таарсан болов гэж. Бас тэмдэглэж үзмээр л юм байна те. Нэрээ ийм мэдрэг хүмүүс бас байдаг болтой юм байл шүү. Тийм дээр ингээ авчлаад хэлчихье би бас гэж радараар хуул гэ. Яагаад итгэж гэнэ гэвэл баргийн их сурвалжд итгэхгүй л те. Гэтэ манай нөгөө физикс бэлгүүнийгэнд бас толгой өвддөг учраас итгэж байна. Яг өвддөг гоо. Үнэхээр өвддөг. Маш хотлаар бэлгүүн гэлцэж огшоо те. Яг энэ гэж юм бэ те. За жижиг амьтад газар хөдлөлтөд урдчлаа хариу үйлдэл үзүүлэх зам төрх нь ямар байд юм бэ те? За мэлхий
Энийг хөөрхөн жижиг юм чи бас мэдрэнэ гинэ. За. За мэлхийн хоолой арьсны болон одоо мэдрэх хэрэгтний системээрээ усны чанар, химийн ялгарал, температурын бага өөрчлөлтөд мэлхий бол маш мэдрэг амтан гэнэ. За тэгээ газрын хөдөлгөөн эхлэхээс өмнө хөрсөн доорх чичиргээ, газрын гүнээс ялгарах хий одоо түрүүн урнаг хэлсэнчлэн метан нүүрс төрөгчийн давхар эсэл гэх мэт. За усны одоо бага даралт үүснэ. За мэлхий энийг мэдрээд усан дотор байрлалаа өөрчилж эсвэл эргээс холдож аюулаас урьдчилан сэргийлэх зам төрөх үзүүлж идэг. За судалгаагаар бол одоо мэлхий P долгион болон инфрасаундыг шууд мэдэрч нервийн системээр дамжуулан стрессийн физиологийн хариу үйлдэл одоо үүсгдэг нь нотлогдсон. За энэ дээр бол одоо мэлхий хурц амьсгалах юм уу, булчин таталт өгөх юм уу, чиглэлээ өөрчлөх юм уу, байрлалаа өөрчлөх юм. Тэгэхээр нөгөө түрүүний амар олон жижиг амьтад мэдэрдэг баг. Гэхдээ нөгөө тэр одоо физиологийн тэр нервийн хариу үйлдэл үзүүлээд ш. Тэрийг бид одоо бүгдийг ажигладаг учраас мэдэхгүй байгаах. Гэхдээ мэлхий ингээд бас тайван биш болоод ирдэг гин. Тэр бас л мэдэрснийх. Тийм мэдрэгч тийм стил бол мэдэрнэ. Одоо хүнд тэрээс нь байхгүй л байгаа тийм л та. Харин тийм тий. Могоос мэддэг гинэ. За могоонд хөрсний сул чичиргээ, газар хөдлөлтийн анхны долгионыг одоо P долгионоо л яриад байгаа. Бид бүр хизээч мэддэггүй долгионы тухай ярьж байгаа. Долгионыг мэдрэх одоо юм бас өөртөө тийм өгөгдөл нь байдаг. Арьсан мэдрэл, за булчин, ясан силикет нь хөрсний чичиргээг дамжуулах бит мэдрэгч болж ажилладаг. За газрын хөдөлгөөнөөс өмнө могоо биеийн байрлалаа өөрчилнө, нуугдах эсвэл хурдан хөдөлж байрлалаа солино. За энэ тэдний амьдралын туршлага дээр суурилсан урьдчилсан одоо зан төрх юм гэж үзэж байгаа. Мэлхий чинь бас жижигхэн амтын юм биш бас хөрхийн юм гэж те. Загас бас мэддэм байна. Яста хөөрхөн байгаа. За загасны одоо латерал шугам гэж ярьдаг, lateral line гэж ярьдаг систем нь усны бага долгион даралт бүр маш микро чичиргийг мэдэрч чаддаг. Тэгээ газрын хөдөлгөөн эхлэхээс өмнө усны микро долгион болон хин ялгарл үүсэж байгаа. Тэгээ загас энийг хүлээ авч усан дор байрлалаа өөрчилнө, эргээс холдно, хурдтай сэлж хөдөлгөөнөө өөрчилнө. Яг тэр нэг нервийн үйлдэлүүд нэгэдэг. За энэ lateral шугам нь нервийн системтэй холбогдсон бөгөөд ухаалаг хариу үйлдэл үзүүлэхэд оролцдог. За энэнд бол одоо сүргийн бусад загасны зан төрхийг зохицуулах заншил орно. Тэгэхээр би бүр шоргоолз юу хийдэм бүр бүгд мэдэрдэг болооч гэж бүр энэ амьтдын байдлаас үтсэн. За яг монголчууд нэг эртнээсээ ярьдаг штеп. Нохоо ингээд учир зүггүй боргоод эхлүүл ингэж гэх юм уу. Амар хүүтрхийн дохиод тэр амьтан тэгээд ивэл хүүтрхийн дохиод тэр шувуу дуграад ивэл тхийн дохио олноороо энэ шувуу үзэгдээд ивэл тхийн дохио гэдээ бас айхтар ажиглалтууд байдаг. За яг нохоо учир зүггүй боргоод ивэл ийм газар хөдлөлт болно гэдгийг би бол яг сонсч ирсэн байхгүй. Тэгэхээр бас сонсч ирсэн. Сонин л юм тийм ээ. Харин тийм. За амьтад одоо бидэнд урьдчилан сэрэмжлүүлэх юм дохио өгдөг гэдэг нэг сонирхолтой баримт төдийгүй хүн төрөлхтнийг мэдээж нөгөө аюулаас хамгаалахтай шууд холбоотой зүйл өгдөг. Тэгээ сая харсан чинь загасгийн усны амьтан байна. Могоо одоо хэвлэр явагч байна. Шувуу байна. Тэгээд хит хит хөвгтэй амьтад бас гарч ирж байгаа нэгэд бас түгээмэл бас байна шүү те. За судалгаагаар амьтдын урьдчилан мэдэх чадвар нь зөвхөн газар хөдлөлтөд төдийгүй цунами, галтуулын дэлбэрэлт энэ хүчтэй шуурга зэрэг гамшигт үйл явдал ч гэсэн ажилдаг гэдгийг тогтоосон байдаг. Тэгэхээр нөгөө ганцхан газар хөдлөлт биш те. Одоо түрүүн цэнгэлийн маань хэлдгээр нөгөө цаг агаарыг үүтгэндээ ихэд нохоо яадаг гэдэг шиг те. За жишээ нь Японы Kumata мужид 2016 онд болсон газар хөдлөлтийн өмнө энэ загасны латерал шугам системээр усны микро чичиргээг мэдэрсэн загаснууд эргээс холдож энэ үйлдвэрлэх газар руу шилжсэн байгаль орчны судлаачдын анхаарлыг их татсан үйл явдал болж исэн юм байна. За энэ загасны амьдрах орчин болон хүнсний аюулгүй байдалд шууд нөлөөлж болох урьдчилсан хариу үйлдэлийн жишээ гэж байна. За латерал шугам гэж яг юу хэлээд байна вэ гэхээр загас яаж мэдрээд байна вэ гэхээр загасны биеийн ингэж хоёр талаар нь сэлүүрнээс сүүл хүртэл үргэлжлэх нарийн сувгийн маягийн мэдрэх хэрэгтнийг латерал шугам гэж нэрлэдэг юм байна. Тэгэхээр одоо нуруугийн дагсны тийм хоёр шугам байх нь одоо хүнийхаар нөгөө тархинаас гарч байгаа нейрол нугасаар явж байгаа юу шиг те. За энэ нь болохоор нүдээр харах боломжгүй усны бичил хөдөлгөөн чичиргээ даралтын өөрчлөлтийг мэдэрч орчноос сонсч байдаг тусгай систем юм байна. Тэгэхээр одоо хаа холоос те усанд ус ч бас их мэдрэг одоо хөдөлгөөн бүрийг бас мэдэрдэг. Тэгвэл одоо энүүгээрээ дамжуулаад энэ мэдэрдэг байна. Тэгээ латерал шугамын даваа байрлах жижиг нүхнүүдийн дотор нейромаст гэдэг юм мэдрэхүйн
эсийн багц бол байдаг. За тэдгээр эсүүд дээрх нарийн үсрэх бүтц ингэж дээр нь байрлаж байдаг. Тэгээ усны урсгал, даралтын үржилт хөдөлж мэдрэлийн дохиог үүсгэж байгааг маш ингэж нарийн мэдэрдэг. Одоо загасч одоо ийм сүрхий бас нэг юм тий багаж хэрэг супер одоо чадвартай гэх юм уу тий ийм байдаг бахан. За үүнийг бид одоо хүний дотоод чихний тэнцвэрийн эргэтэнтэй төстэй гэж ойлгож болох тийм мэдрэмтгий зүйл байдаг байх нэ. Тэгэд энэ одоо загасанд одоо энэ жишээлбэл ямар ач холбогдолтой вэ гэхээр энэ нөгөө загас харанхуйд эсвэл нөгөө булан харанхуй загаснууд чинь ингээ хоорондоо мөрөлдөхгүйгээр яг нэг жигд хөдөлгөөн хийж мэгээл далайн гүний дунд гүний ч юм уу юм загаснууд тэгээд идэх те. За энэ болохоор одоо нөгөө латерал шугамаараа орчноо ингэж мэдэрч хэр зайнд одоо те найз загас маань байна вэ гэдгийг одоо мэдэрч одоо сэлхийнэ шүү дээ. Тэгэхгүй бол мөргөлтөө зүуд бол те. Тэгээ загаснууд бөөнөрөө одоо тэгж яг хөдөлдөг нь одоо ийм очиртай байна. За усанд гарсан бичил долгион чичиргээгээр энэ ойр хавьд загас шавж одоо хоолунд байна уу дайсан байна уу гэдгийг мэддэг. Одоо ийм сүрхий бас эргэтэнтэй байдаг байх нэ. Тэгээ усны урсгал ба даралтын маш өчүүхэн өөрчлөлтийг мэдэрч чаддгаараа одоо тэр байгалийн гамшигуудыг мэдрээд холтдог юм байх нь. За мөн Австрали дахь зарим судалгаагаар хавьч хэлбэртнүүд баавгай, хулган зэрэг жижиг амьтад хөрснөөс сул чичиргээ, химийн ялгарал, дулааны бага одоо өөрчлөлтөд маш мэдрэмтгий бөгөөд энэ газар хөдлөлтийн өмнө идэвхтэй хөдөлгөөн хийж орчны аюулд урьдчилан бэлтгэдэг гэдэг нь одоо нотлогдсон байдаг. За энэ нь тэдний нейрофизиологийн систем нь сул физикийн долгион, инфрасаунд, химийн дохиог нэг дор боловсруулж ахвал цамбаатаагаар хариу үйлдэл үзүүлдэгтэй холбоотой буюу одоо тэр бүх авч болох мэдрэмжүүдийг зэрэг одоо мэдээд те. За энэ үлийг аюул мөн байна гэдэг дүгнэлтийгээд цухтаах нь штэ. За дараагийн хамтран ажиллагчаа танилцуулъя. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар од мөндрийн алтан гишүүд манд дэмжиж ажиллаж байна. Тэгэхээр алтан гишүүдтэй од мөндрийнх нь үргэлж баярлдаг шүү. Алтан гишүүд гэж ямар хүмүүсийг бид нэрлэж байна вэ гэхээр одоо од мөндрийнхэн 30 ажиллаж байна. За энд бол одоо өдөрт бид 7 хоногт 21 нэвтрүүлэг, жилд 1050 нэвтрүүлэг та бүхэндээ хүргэхийн тулд одоо зардал, урсгал зардлууд, ус цахилгаан, тог, цалин юу гэдгийг те маш их одоо зарлага энд одоо ямарваа нэг юм хийгдчихэл байгаа бол тэнд мэдээж дагаа зарлага нь өсөж байгаа. Тэгэхээр энэ байдлаар бид зөвхөн одоо ивент итгэж хамтрагч байгууллагуудын ачаар одоо бүгдийг болгоно гэж боломжгүй учраас алтан гишүүд маань яг тэр алтан цаг мөчид бидэнд тусалдаг хамгийн одоо хайртай хүмүүс маань байдаг. Тэгэхээр та хэрвээ алтан гишүүн болохыг хүсвэл жилдээ нэгэн удаа та 100,000 төгрөгийг шинжлэх ухааны танин мэдхүйг төгөөнд дэлгэрүүлэх их үйлсэд маань хандив болгож явуулснаар та алтан гишүүн гэдэг тусдаа группт орно. Дээрээс нь од мөндрийн зүгээс зохион байгуулж байгаа янз бүрийн үйл ажиллагаануудад таван төлбөргүй оролцсон. За тэгээд нэвтрүүлгүүдийг та YouTube-д орохоос нь өмнө нэг өдөрт маш олон нэвтрүүлэг бичигч тохиолдол байна. Одоо хүлээх шаардлагагүйгээр алтан гишүүд группээсээ та одоо алдаа оноотой юутай хитэн ахиж эхэлж гинөө яаж ийн бүгднтэй хамт үзэх боломжтой байдаг. Тэгэхээр шинжлэх ухааны танин мэдхүйг төгөөнд дэлгэрүүлэх их үйлсэд 100,000 төгрөг жилдээ нэг удаа хандуулж оролцдог алтан гишүүдтэй маш их баярлалдаг шүү. Би бас та бүхэндээ зориулаад ингрийн тэмдэг бэлдсэн. Алтан гишүүд маань энэ тэнд явахдаа ингрийн тэмдгээрээ таньдгийн те би нэгээ найз нөхөд шиг аюу гай. Саяас нөгөө синдром арт гэдэг аминагийнхаа шаван дээр очсон ч яста алтан гишүүдийн тэмдэгтэйгээрээ цугларч уулзлаа ямар гоё байваа. Энэ тэндээс яг юм хамаатан садан шиг тэмдгийн хараад хүй гэл ингээд уулзчихар их гоё юм аа. Дансыг хэлчихье. Худалдаа хөгжлийн банкны 94,000 айбан дугаартай 419 104 518 гэсэн од мөндөр танин мэдхүн сувг данс руу 100,000 төгрөгийг гүйлгийн явтхан дээр нь өөрийнхөө Facebook нэр бол утасны дугаарыг бичснээр манай менежерүүд холбогдоо таныг эрхэм хүндтэй алтан гишүүн группт ч оруулаад өгөх юм аа. За одоо та бүхэндээ миний хүргэх мэдээлэл болохоор за ирээдүйд бид одоо энэ мэдлэгийг ухаалаг урьдчилан сэрэмжлүүлэх системтэй хослуулж болно. Амьтад мэдэж болоод тахт бид бас тэрийг урьдчилан одоо төхөөрөмжгүйгээр амьтдаас мэдээлэл авч бид бас арай өмнө урьдчилан сэргийлж болно гэж үзэж байна. Тухайлх юм бол одоо далайн эрэг давах амьтдын хөдөлгөөн шуудын нүүдэл загасны латерал шугамын мэдрэмжийг наривчлан хянаад хиймэл оюун ухааны системтэй холбосноор амьд сэрэмжлүүлэг бий болгох бүрэн боломжтой байна. Тэгэхээр бид ямар их эд хөрөнгө амь нас бүх зүйлийг одоо энэ гамшигаас болж алддаг үлээ, хохирдог үлээ те. Түүхэндээ зөндөө тийм түүхүүд байна. Тэгэхээр ийм сайхан боломж бидэнд байна. Энэ нь одоо олон мянган хүний амь насыг аварч эдийн засгийн хохирлыг бууруулна, гамшигын эрсдлийг бодиттой бууруулах шийдэл болж чадна. За дэлхийн хэмжээнд жилдээ 30-аас 50 мянган газар хөдлөлт бүртгэгддэг.
ерөөс 1 жилд. За үүнээс ерөөсө хэдхэн зуун л одоо хүчтэй аюултайлтай уг нь гэхдээ 2010 оны одоо Кайтын газар хөдлөлтөөр гихтэл 220 мянга гаруй хүн амиа алдаад 1.5 сая хүн одоо гэр оронгүй болсон байдаг. За энэ мэт эмгэнэл жишээнээс харахад бол амьтдын урьдчилан мэдих чадварыг ашиглах нь зөвхөн сонирхолтой шинжлэх ухаан төдийгүй хүний амнаас эдийн засгийг аюулгүй байдалд хамгаалж байгаа одоо юм бодит жишээ. Тэгэхээр би түрүүний амьтдын яг ямар хугацаанд мэдээд байгааг бас ерөнхий байдлаар нь судалсныг нэг хэлээд өгье. За ер нь амьтад яг хэд хоногийн өмнөөс мэдээд иж болох юм бэ гэдгийг баримжаагаар хэлье. За эрдэмтэн судлаачид хэдийгээр одоо газар хөдлөлтийн талаар маш их судлаад мэдлэгийг хуримтлуулж байгаа ч гэсэн энэ гамшигыг урьдчилан одоо хэлэх боломжгүй хараахан олоогүй хэвээр байна. Гэхдээ ирээдүйд харах боломж байна. Тиймээс одоо энэ байгалийн гамшигыг араараасаа дагуулах сүрлээс зайлж чадахгүй байдалд бид хүрсээр ирсэн. Тэгэхээр амьтад дундаас хамгийн сорго нь одоо хулгана аюулыг 15 хоногийн өмнөөс загас могой 10 хоногийн өмнөөс гайхалтайгаа Тэгээ бүр нүгөө явчлаа аюулын газраас те зайлж хугацаа үйлчлээ бүр үр хөвгтөө бүгдийг үнд хүрэх бүх юмтайгаа аваа явчлаа. Нохоо дахиа 2-3 хоногийн өмнөөс. Тагтаа, гахай, морь, үхэр, хонь 1 хоногийн өмнөөс. Малчтаа хонь мэдээд шүү. Тэжээвэр зэрлэг муурнууд хэдэн цагийн өмнөөс мэдэрдэг болохыг ажигласан байдаг. Хэрнэсний муурнууд гэсэн үү? Тийм, муур хэдэн цагийн өмнөөс. Хэдэн цагийн өмнө. За манай алтан гişвэр муур хизээ мэдэрдэг гинүг асуугаад байсан. Тэгэхээр энэ мэтэр бидэнд маш гоё боломжууд байна. Шинжлэх ухаан хөгжсөөр байна. Бид одоо шинжлэх ухаандаа итгэн тийм ээ. Тэгэхээр энэ мэтэр энэ амьтдын гайхалтай одоо өгөгдсөн чадварыг ашиглаад бидэнд бас аюулгүй аж түрээ амьдрах боломж байна. Тэгээ эцэст нь хэлэхэд амьтад зөвхөн хамт амьдрагч биш. Байгалийн амьд сэрэмжлүүлэгч радар юм аа. Айл болгоны гэрт байна тий. За ирээдүйд бид тэдний мэдээллийг одоо мэдрэмжийг судлаад технологитой хослуулж ашигласнаар байгалийн гамшигын эрсдлийг урьдчилан мэдрэх, олон хүний амь насыг аврах, экосистемийг хамгаалах, ухаалаг алхмыг хийх боломж бидэнд маш их байна шүү гэсэн сайхан мэдээгээр дуусгая. Тий. Одоо амьтад ер нь яагаад давуу байж чадна гэж вэ гэж одоо нэвтрүүлгээ гайхаж эхэлсэн бол одоо бол одоо тэр нөгөө хэмжигч төхөөрөмж бол тий одоо зөвхөн тэр хөдөлгөөн долгионыг мэдэрч байгаа бол амьтан чи одоо нөгөө олон мэдрэхүүгээрээ тий тэр төхөөрөмж чи харж чадж байгаа юу тэр тий сорон зойрны долгионыг сонсож чадж байгаа мó тий зүгээр л ингэ мэдрэх одоо энэ амьтны одоо бүхэл бүтэн одоо тий олон мэдрэхүүгээрээ ингэж мэдэрч байгаагаас нэрэж бас сул талтай байж болох юм байна. Тий бас их хөгжилтэй бас одоо тий газар хөдлөлтийн юм өчтэй үйл нөгөө саяын тодорхойлсон мундаг амьтуудаас нөгөөдүүлээ ажиглаад сууж байвал бас тий тэгжгүй юм шиг тийм мэдрэмж төрлөө. Тэгээд гайхалтай ингэж өөр ертөнц өөр одоо ийм мэдрэмжтэй супер чадварууд бас амьтад маань хүнд байхгүй чадварууд байх юм аа. За тэгээд амьтдын эрсэс нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар хайртай амьтандаа хамгийн эрүүлийг нь хамгийн амттайг нь мянган найз амьтны дэлгүүр болон Од мөндрийн алтан гişүүд ивент тэтгэ ажиллаа. Нэвтрүүлэг NTV Од мөндөр радио 83.3 107 гэсэн хос төлгөөнөөр та бүхэндээ хүрлээ. За тэгээд дараагийн дугаараараа бас нэгэн сонирхолтой сэдвээр эргүү уулзцгаая. Та бүхэндээ сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудтай баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худлаа хөгжлийн банкны дансгаа 4191 Тэг 4518 Та 100 мянган төгрөгөө шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм аа. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.